За хамтдаа хөдөлгөөнд магтан дуугаа сурцгаая. Бэлдээд магтандоо. Тэр улсад очвол бид бүгдээрээ Иесустэй уулзсан гинэ. Тэр улсад очвол бид бүгдээрээ Иесустэй алхана гинэ. Иесустэй уулзсан гинэ. Тэр улсад очоод бид бүгдээрээ Иесустэй алхана гинэ. За хамтдаа судлаасаа усаад багшигаа дагаад хийцгээе. За бэлдээд магтандоо. Очвол бид бүгдээрээ Иесустэй уулзсан гинэ. Тэр улсад очвол бид бүгдээрээ Иесустэй алхана гинэ. Ямар гоё авраглаа нийлэн хурганы цусаа гин угаглаа. Ямар гоё халелуя. Тэр улсад очоод бид бүгдээрээ Иесустэй уулзсан гинэ. Тэр улсад очоод бид бүгдээрээ Иесустэй алхана гинэ. За баярлалаа. Хөөрхөн гар хийх багшигаа урья. За хүүхдүүдээ хамтдаа хөөрхөн гараа хийцгээе. Хөөрхөн гараа бэлдээцгээе. Түг түг түг. Юу чимээвэ? Новоо өвөгийн зав хийж буй чимээ. Новоогийн гэр бүлийн 8 хүний аврагдаж буй чимээ. Түг түг түг. Юу чимээвэ? Загалмай дээр хадагдаж буй чимээ. Миний болон бүх хүмүүсийн аварч буй чимээ. Түг түг түг. Юу чимээвэ? Миний сэтгэлийн хаалгыг нээх Бурхны үг. Өнөөдрийн үгээ сайн сонсоорой. Амлаа. Хөөрхөн гараа ингээд дуусгая. За бүгдээрээ өнөөдрийн хамгийн чухал үг маань эхлэхээс өмнө Бурхан тандаж бүгдээрээ залбираад тэгээд эхэлцгээе. Хайр ба нэгүслэр бэлхэн дүүрэн Бурхан аваа. Энэ удаагийн семинарт оролцож байгаа бүхий л хүүхдүүд маань гин нүглээ эзэн таны үгээр дамжуулан уучлуулж мөн хамиг олж аваад мөнхийн диваажинд орох итгэлийг заавал олж авч чадхад та тусалж удирдаарай. Нэг ч хүүхэд төөрөн одолгүйгээр бүгд үнэнд итгээд мөн хамиг олж авч чадхад нь та тусалж удирдах өгнө. Эзэн таны хийж өгсөн гайхалтай тэр ажлыг зүрх сэтгэлдээ хүлээж аван итгэхт нь та туслаарай. Өөрийн хүү Есүс эзнийг энэ дэлхий дээр илгээсэн тэр зориг, тэр загалмаа дээр урсгасан үнэт цусны учрыг хүүхдүүд маань зүрх сэтгэлдээ хүлээж аваад баттай итгэхт нь та тусалж удирдах өгөөрэй. Ингээд семинарын маань эхлэх цагаас дуусах цаг хүртэлх бүхий л цаг мөчийг эзэн ариун сүнсэнд даатгаад таны хайртай хүү Есүс Христийн нэрээр гуйн залбирлаа. Амен. За бүгдээрээ семинар эхлэхэд бүгдээрээ Библийн талаар сурсан тийм. За англи хэлний ном маань англи хэлийг сурж уншиж байгаа хүүхдүүд бол энэ номыг унших бол англи хэлэндээ сайн болно тийм. За үлгэрийн ном уншиж байгаа бол үлгэрийн номыг сайн бол үлгэрт сайн ярьдаг хүүхд болох. За энэ Баатрийн ном
унших юм бол их баатарлаг болохыг хүсэх баг. За харин бид бүхэн өнөөдөр энэ удаагийн семинараараа Бурхны үг болох Библийг сурсан тийм. Библи дотор тэгвэл ямар чухал зүйл байгаа учраас бид бүхэн сурлаа. Эцэг болж авахын тулд бид нар сурсан билээ. Библийн семинар сууж байгаа зорилго маань эцэстээ юуг олж авах вэ? Яг зөв. За энэ бүгд хэм билээ? Урангоо за шагнал өгье те. За анхааралтай сууд ингээд шагнал өгнө гэсэн шүү дээ. За асуулт асуух чинь нэг шилэхгүй гэсэн те. За бүгдээрээ анхааралтай сууж агаад асуух юм бол хариулах юм бол шагнал аавна. За бид бүхэн энэ удаагийн семинар эхлүүлсэн зорилго маань Библийг сурж байгаа зорилго маань мөн хамийг олж авах. Энэ Библи дотор мөн хамийг буюу мөнхийн деважинд орох арга зам нь бүгдээрээ бичээстэй байгаа гэсэн. Тийм ээ? За бид нар яг энэ үнэнд итгэхийн тулд эхнээс нь ахуулаад энэ дэлхийн ертөнц бүтээгдсэн юм уу? Бүтээгдээгүй юм уу? Аяндаа би болсон юм уу? Бүтээгдсэн юм уу гэдгийг ингээд нэг бүрчлэн баримт дотлоон судлаад үзсэн чинь Бурхан бүтээсэн гэдгийг бид нар мэдсэн. Тийм ээ? За тэгвэл бүтээгч Бурхан байгаа юм байна гэдгийг ойлгосон. За энэ Бурхан маань тэгвэл ямар Бурхан бэ гэхээр сүнслэг Бурхан байна. Бурхан бол сүнс гэж хэлсэн. Тийм учраас дэлхийгээр дүүрэн оршдог. Ийм сүнслэг Бурхан мөнхөд оршдог Бурхан байна. За түүний дараа эдийн засгийн үйл явдлыг сураад үзсэн чинь бүгд үнэн байсан. Хүн төрлөختөн бид нар сармагчингаас биш Бурханы бүтээсэн бүтээл юм байна гэдгийг ухаарсан тийм ээ. Дараа нь гим нүгэл үйлдэх юм бол гарцаагүй шүүгддэг юм байна гэдгийг Новагийн үеэр дамжуулан ухаарсан байцтэй. Гим нүгэл үйлдчихэд зүгээр өнгөрдөг нэг ч хүн байхгүй. Заавал Бурханы шүүлт байгаа гэдгийг харсан. За дээрэс нь Бурхан амьд оршин байгаа гэдгээ ямар үндснээр дамжуулан харуулсан бэлээ? Израиль үндэснээр дамжуулан харуулсан. Тийм ээ? Израиль үндэсний түүхийг судлаад үзсэн чинь яг хэлсэн үгийнхэн дагуу Израилийн ард түмнийг удирдах Бурхан амьд оршиж байгаагаа харуулсан. Дуулуургүй байхад нь хараалыг буулгасан, дуулууртай байхад нь ёроолыг өгсөн. Тийм ээ? За энэ бүх зүйлийг харангаа үнэхээр Бурхан бичиж өгснийхаа дагуу хүн төрлөختний түүхийг удирдах байгаа юм байна. Одоо хүртэл амьд оршдог юм байна гэдгийг харсан. За тэгвэл дэлхийн төгсгөлийн үе бидний яг энэ амьдарч байгаа энэ үеийг хэлж байна. Дэлхийн төгсгөлийн үе. Судлаад ингээд Библийн дагуу харсан чинь яг дэлхийн төгсгөл болох ёстой бүх зүйлсүүд нь яг бидний амьдарч байгаа энэ үед болж байна. Тийм байгааз? Тэгвэл удахгүй энэ дэлхийн ертөнц төгсөх гэж байгаа юм байна. Тэгээд Бурхан энэ дэлхийг галаар шүүгээд дуусгах гэж байгаа юм байна гэдгийг харсан. Галан шүүлт нь бүрэн бэлтгэгдсэн байна уу? Бүрэн бэлэн болчихсон байна. Цөмийн зэвсэгтэй улс орн маш их болсон байна. Одоо тэгвэл хүн төрлөختний түүх дуусгах гэж байна. Есүс эзэн удахгүй ирэх гэж байна. За Есүс эзэн ирчих юм бол үнэнд итгэсэн бүх хүүхдүүд деважин руу явна. Үнэнд итгээгүй бүх хүмүүсүүд энэ газар дээр үлдэнэ гэсэн. Тэгээд 7 жилийн зовлон руу орж ирнэ. Тийм ээ? За 7 жилийн зовлон дууссаны дараа бүгд галан шүүлтэнд орно. Библиэр бичигдсэн дагуу энэ бүх зүйл нь одоо бүрэн бэлтгэгдчихсэн үед бид нар амьдарч байна. Тэгвэл энэ галан шүүлтэнд орохгүй байх арга нь юу вэ? Аврагдах. Гим нүглээ уушлуулад мөн хамийг олж авах. За тэгвэл өнгөрсөн цагт бид бүхэн өөрийнхөө зүр сэтгэлийг Бурханы үгээр дамжуулан харсан. Уг нь бол өөртөө их сайн хүүхэд гэж бодоод байсан чинь Бурханы үгээр дамжуулаад өөрийгөө харсан чинь ямар байсан бэ? Муу бохор гим нүгэл дүүрэн хүүхэд байна. Тийм ээ? Тэгвэл Бурхан биднийг гим нүгэлтэй учраас маш бохор үт авгалтай мэт харж байгаа. Ийм бохор гим нүгэлтэй хүүхэд Бурханы хажууд очих боломжгүй. Мөнхийн деважинд орох боломжгүй. Тийм учраас л Бурхан юу вэ? Гим нүглээ уучлуулахгүй л бол энэ бохор гимээсээ болоод там руу хаягдсан шүү гэдгийг сая өнгөрсөн цаг дээр бид нар сурсан. Тэгвэл одоо Бурхан магадгүй ирэх юм бол бид нар хаашаа явах вэ? Там руу явах вэ шүү дээ. Тэгвэл одоо энэ асуудлаа маш хурдан шийдвэрлэх боломж цаг хугацаа яг одоо энэ цагт байна. Тийм учраас сайн анхааралтай сонсоорой. Юунд итгэвэл би мөнхийн деважинд явах вэ? За одоо энэ маш чухал зүйлийг хэлж өгөх гэж байна те. Бүгдээрээ л энэ мөнхийн деважинд орохыг хүсэж байгаа үстэй. Тэгвэл бүгдээрээ сайн судлаа. Юунд итгэх ёстой юм? За Марк 1:15 дээр тэр цаг биелэлээ оллоо. Бурханы хаанчлал айсвэ. Гимшиж сайн мэдээнд итгэх түн гэж байлаа. За энд дараалал нь гарч байна. Тэр цаг биелэлээ оллоо гэдэг маань юу вэ? Эзэн удахгүй ирэх гэж байна. Тийм учраас л маш хурдан гимшээрэй.
Гэм нүгэл хийсэнд бол бурхан руу гэмшиж ирэх гэж байна. Гэмшил гэдэг чинь бурхан руу хараад бүрэн ирэхийг хэлж байгаа тийм ээ. Одоо ахиж энэ бохор муухай амьдралаараа би амьдрахгүй. Бурхан минь та энэ гэмээ мань цэвэрхэн болгоод өгөөч. Хооштой би бурхан таны үгийн дагуу амьдрна гэж шийдвэр гаргаад бурхан руу эргэж байгааг жинхэнэ гэмшил гэж хэлж байгаа. Тэгээд ингэж гэмшээд бурхан руу эргэсэн хүн бурхан сайн мэдээгээ ухааруулдаг. Тэр сайн мэдээгийн, сайхан мэдээгийн сонсоод итгэх мөчтөл мөн хамиг олж авна. Ойлгосноо? За тэгвэл хараарай. Иохан 5:39 дээр Библиэлд та нар судруудыг судалдаг. Тэдгээрийн дотор мөн хам бий гэж боддог тул түүний нэгтэлдэг. Бид өхөн сая өнөөдөр энэ цаг хүртэл бүгдийг нэгтэлж үзлээ. Бүгд хөдлөшгүй үнэн байна. Тийм үү? Би бурхны өмнө гим хийсэн ч үнэн байна. Бохор гимтэн гэдэг энэ ч үнэн байна. За тэгвэл энэ гимээ уучлуулахын тулд мөнхийн диваачнд орохын тулд одоо яах ёстой вэ? Исая 50:53 чихээ нээгээд над руу ир. Сүнс чинь амьд байхын тулд сонсох тун гэж. Одоо зүрх сэтгэлээ нээгээд бурхны үг рүү хандуул. Миний сүнс амьдарч мөнхийн диваачнд орохын тулд яа гэж юм? Сайн сонс гэж байгааз. Сонсоод түүндээ итгэдэг байна. Ингэсэн хүүхэд диваачнд явна. За тэгвэл сая өнгөрсөн цаг дээр бид өхөн бурхны үгээр энэ 10 хуулиар дамжуулаад өөрсдийгөө харсан чинь энэ хуулийг сахиж биелүүлж чадах нэг ч хууль байхгүй байна. Бүгднгийн зөрчсөн байна. Тийм ээ үү? За тэгвэл энэ хууль маань яг үнэндээ сахиж мөрдөөд диваачнд руу ороорой гэж бурхан ерөөсөө өгөөгүй. Энэ хуулийг судалж үзээд гэмтэн шүү гэдгээ ухаараарай гэсэн байна. Энэ хуулийг судалж үзэхээс өмнө бол миний худлаа яриад байгаа, хулгай хийгээд байгаа, үзэн ядаад байсан зүйлүүд чинь гэм мөн ч юм уу, биш ч юм уу мэдэхгүй байсан тийм. Гэтэл энэ хуулийг судлаад үзсэн чинь миний худлаа яриад байсан, хулгай хийгээд үзэн ядаад хараал хэлээд байсан гүд чинь бүгдээрээ бурхны өмнө очиод шүүгдэх гэм байсан байж гэдгийг ухаарсан уу? Хуулиар дамжуулаад өөрийгөө ямар бохор гэмтэн бэ гэдгийг ухаарсан уу? Энэ хууль бол манай хүүхдүүдийг чи бол ийм бохор гэмтэн шүү гэж бурхан энэ үгээрээ дамжуулж хэлж өгöd байгаа юм. Тэгвэл хуулийг сахиж биелүүлэх гэж биш, гэм нүглээ ухаараарай гэж бурхан өгсөн байна. Ром 3:20 дээр учир нь ямар ч махбод хуулийн үлсээр түүний өмнө зөвтгөгдөхгүй. Хууль нь нүглийг мэдүүлэх чил юм. Хуулийн үлсээр гэдэг маань юу вэ? Хуулийг дагаад сахиж мөрдөөд хуулийг биелүүлэх гэж яваад диваачнд орохгүй гэдгийг хэлж өгч байна. Харин хуулиар гэм нүгэлтэн шүү гэдгээ л ухаар. Тийм байгааз? За тэгвэл манай хүүхдүүд хуулиар дамжуулаад гэмтэн гэдгийг ухаарсан уу? За тэгвэл одоо энэ хуулийн бас нэг өгж байгаа зүйл нь юу вэ? За одоо энэ манай хүүхдүүд нүүрэн дээр нь ингээд хар юм болчих. Гадаа тоглож байсан чинь хар болцсон байна. Тэрийг одоо өөрөө шууд мэдчих чадах уу? За яавал мэдэх үү? Толинд харах юм бол энэ хазар дээр нь хар болцсон зүйлээ мэднэ те. Яг үүнтэй адилхан. Миний зүрх сэтгэл дотор ямар муухай бохор гэм байсан бэ гэдгийг өөрөө мэдэхгүй явж хагаад энэ хуулийг судлаад үзсэн чинь би ямар муухай бохор хүн бэ гэдгийг ухаарж мэдсэн. Тийм ээ? Хууль бол энэ толтой адилхан миний сэтгэл доторхыг ил гаргаж өгч байгаа юм. Хууль. Хуулийг уншиж судалснараа би ямар муухай бохор гэм нүгэл хийцэн хүн бэ гэдгээ ухаарж байгаа юм. За, тийм учраас л миний зүрх сэтгэл ийм бохор зүйлээр дүүрэн байна. Тийм байгааз шунал, бардам зан, сайрхал, догшин, залхуу, худал, гүтгэлэг ийм бохор зүйлээр дүүрэн байна. Манай хүүхдүүд бүгдээрээ л ийм зан зүрх сэтгэлд нь байсан тийм. Энэ гэм нүглүүдийг манай хүүхдүүд өдөр болгон ус уудаг шиг цаа ууж байгаа юм шиг л өдөр болгон хийдэг байсан. Тийм ээ. Худлаа ярихыг бол өдөр болгон хийж байна. Тэгвэл маш их гэм нүглийг өдөр болгон хийж гэм нүглийн ачаа нь өдрөөс өдөр томорсоор л байна. Энэ гэм нүглийн ачаагаа буулгаж хаяхгүй болвол энэ гэм нүгэлтэйгээ бурхны өмнө очих юм бол шүүгдээд аимшигтай там руу мөнхөд хаягдана. Тэгвэл юу вэ? Толгоогоор бодсон гэм нүгэл маш их байсан. Муу мухай зүйл их батсан. Тийм ээ? Дээрэс нь нүдэрээ харж болохгүй зүйлсийг маш их харсан. Дараа нь хилээрээ худлаа хэлсэн, хараал хэлсэн, хүмүүсийг хуурж залдсан. Гараараа гэмт үйлдэл бусдыг гэмтээжсэн. Зүрх сэтгэл дотроо уурлаж атаархаж үзэн ядчихсан. Хөлөөрөө муу зүйл хийхээр гүйж явсан. Тийм ээ? Энэ бүх хийжсэн зүйл чинь чамайг там руу авч явж байна.
энэ гим нүглийнхаа хөлсийг манай хүүхдүүд түлэх ёстой. Гим хийчээ зөв зүгээр байхгүй. Гарцаагүй түлэх ёстой. Ингээд уурлаад орилоод эцэг ихээ зовоож исэн үе байгаа үстэй. Тийм ээ. Тэгвэл энэ болгон чинь бүгдээрээ Бурханы өмнө бичээстэй байгаа. Бүгд. Тэгвэл Бурхан тэр бүх зүйлийг чинь гаргаж ирээд шүүн. За тэгвэл би одоо ийм их гим нүглээ үүрчихсэн Бурханы үгийн өмнө одоо сууж байна. Тийм байгааз? Магадгүй Бурхан дуутах юм бол энэ гим нүгэлтийг очих юм бол шүүгдэнэ. Деваажинд орох ямар ч болцлыг би хангаагүй байна. Энэ деваажинд орох гэсэн чинь ийм их гим нүгэл хаачгаад байна. Тийм байгааз? Тийм учраас орж чадахгүй байгаа юм. Тэгээд гим нүгэлтэйгээ ингээд Бурханы өмнө заавал зогсно. Хүн болгоно. Тэгээд гим нүглээрээ шүүгдээд там руу явна. За тэгвэл энэ гим нүглээс би яаж аврагдах юм бэ? Бид бүхэн гим гэдэг энэ шавар дотор ингээд хутгалдчихсан удахгүй үхгээл гэж байна. Тийм үү? Тэгвэл аврал гэдэг чинь хэн нэгэн ирээд татаж гаргахгүй л болвол би жоохон цаг хугацаа өнгөрөх юм л үхнэ. Манай хүүхдүүд гим нүгэл гэдэг энэ том ачаагаа үүрэл амьдарч байна. Нэг л өдөр Бурхан дуутах юм бол тэгээ шууд үхнэ. Тэгвэл одоо яах ёстой вэ? Манай хүүхдүүдийг гимшээд намайг аварч өгөөч гэж залбираарай гэсэн тийм. Сэтгэл дотроо залбирсан уу? За магадгүй залбирч амжааг бол одоо ч гэсэн залбираарай. Бурхан минь намайг авраад өгөөч. Сэтгэл дотроо ойлгосноо? Бурхан хүний зүрх сэтгэлийг хардаг тийм. Тэгвэл сэтгэл дотроо Бурхан руу хандаж залбираарай. Тэгэх юм бол Бурхан аварч өгнө. За тэгээд энэ залбирал гэдэг чинь Бурхан минь надад туслаач гэж Бурхан руу гараа сунгаж байна. За ингэх юм бол Бурхан яах нь вэ? Заавал аварч өгдөг. За харах юм бол Бурханы хүсэл бол 1-р Тимот 2:4 дээр байна. Тэрээр бүх хүн аврагдаасаа гэж хүсдэг. Бурхан бол биднийг бүгднгийн гимээ уучлуулад деваажин дээрээ гэж хүсдэг. Бурхан энэ дотор за энэ хүүхэд нь аврагдаж деваажи орно, энэ нь аврагдахгүй там руу явна гэж Бурхан тэгдэг гинөө. Бурхан ерөөсөө тэхгүй. Бүх хүүхдүүдэд бүгдээрээ аврагдчихаасаа. Бүгд л деваажин дээрээ гэж Бурхан хүсдэг. Харин манай хүүхдүүд хүсэж гинөө. Гимээ уучлуулад деваажин дорё гэж хүсэж гинөө. Тэгвэл Бурхан руу хандаа залбираарай. Намайг заавал та аварч өгөөч. Марк 1:15 дээр гимшиж сайн мэдээнд итгэх түн гэж байлаа. Одоо Бурхан энэ гимшиж байгаа зүрх сэтгэлийг хардаг. Үнэхээр гимээ уучлуулж деваажин руу ормоор байна. Бурхан минь намайг аварч өгөөч. Ингээд чин сэтгэлээсээ залбирдаг. Тэгвэл жинхэнэ гимшил нь юу вэ? Бурхан амьд оршдог юм байна. Библи үнэн байна. Би үнэхээр бохир гим хийсэн гимтэн байна. Тэгвэл удахгүй би там руу явах гээд байна. Бурхан минь намайг аварч өгөөч. Ийм зүрх сэтгэлээр Бурхан руу хараад эргэж байгаа хүнийг Бурхан аварч өгдөг. Тэгвэл жинхэнэ гимшлийг хийсэн үү? Би энэ удаа л аврагдаж цэвэрхэн болмоор байна. Намайг авраад өгөөч гэж чин сэтгэлээсээ гуйж гэнэ үү? Тэгвэл Бурхан гарцаагүй аварч өгнө. За юу. За тэгвэл би гим нүгэлтэн байна. Тийм байгааз? Бурханы өмнө хүлээн зөвшөөрсөн үү? Гим нүгэлтэн мөн үү? За одоо тэгвэл гмийн асуудлаа энэ удаа шийдвэрлэх хэрэгтэй. Бурханы хүсэл бол ингэж аварч өгөхийг хүсэж байгаа. За хараарай. Аврал гэж юу вэ? За төрөөд өөхөх хооронд хийж байгаа бүх гим нүгэл. Тийм ээ? Энэ бүх гим нүгэл цэвэрхэн болох ёстой. Гэтэл төрөөд өөхөх хооронд гим нүглээр дүүрэн байгаа учраас гарцаагүй шүүлт гэдэг зүйл юм. Тийм ээ? Энэ гарцаагүй шүүлт байгаа учраас шүүгдэх юм бол шууд там руу явна. Гим нүгэлтэйгээ Бурханы өмнө очих юм бол шууд там руу явна. Ийм хувь тавилантай одоо бид нар сууж байна. Тийм байгааз? Тэгвэл Бурхан аварч өгнө гэдэг чинь энэ аимшигтай гим нүглээс чинь энэ харанхуйн тэр тамийн шийтгэлээс чинь манай хүүхдүүдийг аварч деваажин руу оруулахыг л аврал гэж хэлж байгаа. Тэр аимшигтай бохир тэр шийтгэлтэй зовлонтой газраас биднийг Бурхан аварч деваажин руу оруулах гэдэг. Энэ бол аврал ахгүй юу? За тэгвэл яаж вэ? Хараарай. Манай хүүхдүүд Бурхан манай хүүхдүүд байна. Гэтэл шууд деваажинд орох гэхээр хааж байгаа зүйл нь гим.
Энэ хэнийг юм бэ? Хүн болгон хүүхэд тус бүрийн хийсэн гим. Тийм биз? Деважин руу орох гэхээр энэ гим чинь хаачаад байгаа учраас. Тийм учраас л манай хүүхдүүд энэ гимтэн гэдгээ ухаарад гимшин залбирсан. Буцаж эргэсэн, тийм биз? Одоо гмийн маань асуудлыг та шийдэж өгөөч. Ингээ чин сэтгэлээсээ гимших хэрэгтэй. За ингэх юм бол бурхан яах нь? Хүлээж авна. Дээрээс нь бурхан бид бүхний хичээл зүтгэл, сайн үйлс, сүмд явсан, өргөл барьс өгсөн, эд баялаг, нэр алдар байсан энэ ерөөсө хамаагүй. Ийм байдлаар хүн деважинд явахгүй. Ганцхан итгэлээр явна. Бурханы хийж өгсөн тэр үнэнд итгэх мөчтөл би деважинд явна. За тийм учраас л манай хүүхдүүд за тэгвэл би деважинд явахын тулд би юунд итгэх юм? За ингээд сайн анхааралтай сонсоорой. За энэ дэлхий дээр өр тавьсан бол өөрөө яах ёстой вэ? Төлөх ёстой тийм. За манай хүүхдүүд тэгвэл бурхны өмнө гим хийцэн байна уу? Хийцэн байгааз. Одоо тэгвэл гмийн хөлсөө яах ёстой вэ? Төлөх ёстой юу? Гмийн хөлсөө төлөх ёстой тийм. Гмийн хөлсөө төлөхийн тулд бурхан яаж төлөх гэж хэлсэн бэ гэхээр Библиэлд цусаа урсгаж төлөөрөө гэсэн. Энэ бол бурханы гаргаж өгсөн хууль. Тэгвэл та бүхний хүүхдүүдийн хийсэн гим нүглийн хөлс нь төлөх нь ямар аимшигтай зүйл вэ? Гим хийсэн бол чи цусаа урсгаж гимээ төлө. Ингэж хэлж байна. За тэгвэл Еврей 9:22 дээр хуулийн дагуу бараг бүх юм цусаар цэвэршигдэг бөгөөд цус урсгахгүйгээр уучлал үг ажээ. Цус урсахгүй бол гим нүглийн хөлс чинь төлөгдөхгүй гэж байна. Одоо тэгвэл яана? Манай хүүхдүүд бүгдээр гимээ хуушлуулаад яваажинд явахыг хүсэж байгаа тийм. Тэгвэл цусаа урсгах хэрэгтэй гэж бурхан. Цус урсгаж ээж гмийн хөлс чинь төлөгдөнө гэдэг. Тэгвэл яана? Манай хүүхдүүд жоохон гим хийсэн байсан уу? Их гим хийсэн байсан уу? Тэгвэл нэг жоохон цус урсгах ёстой юу? Их цус урсгах ёстой юу? Бие чинь цус бүх цус урсгах ёстой. Тэгэх юм бол бүх биеийн цусыг урсгачвал амьд байж чадахгүй. Чадахгүй бүгд үхээ там руу явна. Тэгвэл Библиэлд Леви 17:11 дээр учир нь бие махбодын амин цуснд байдаг. Түүнийг би тахилын ширээнд зориулан амийн чинь эвлэрүүлэг хийхээр таанад өгсөн юм. Учир нь амийн эвлэрүүлгийг цус хийдэг юм а гэж хэлсэн. Бурхан бол хуулийн дагуу чи гим хийсэн л цусаараа төлө. Ингэж хэлээд дээ шүү дээ тийм үү? Гэтэл би цусаа урсгачвал амьд байж чадахгүй үхээ шууд там руу явах гээд. Тэгвэл одоо яах ёстой юм болоо? Бурхан тэгвэл эхний хууль болох цус урсгах ёстой хуулийг өөрчлөх боломжгүй. Гим хийсэн л бол цусаа урсгах гэж байгаа. Гэтэл манай хүүхдүүд цусаа урсгах юм бол бүгд там руу явах гээд. Тийм учраас бурхан биднийг хайрлсан. Маш их хайрлсан учраас бид бүхний өмнөөс энэ дахин нэг хуулийг гаргаж ирсэн нь золиослох хууль. Энэ золиослох хууль гэдэг нь юу вэ? Гим нүглээ уучлуулах хуулийг хэлж байгаа. Энэ золиослох хууль гэдэг чинь гим нүгэлтэй нэгний өмнөөс гин зэмгүй нэгэн цусаа урсгаад тэр хүний гмийг уучлж болно гэсэн. Ийм золиослолын хууль. За энийг бурхан бид бүхэнд өгчээ. Хараарай. Лук 1:77 дээр. Нүглийнх нь уучлалаар авралын мэдлэгийг ард түмэндээ өгөхийн тулд юм аа. Гим нүгэл уучлагдчихэж аврагдана. Тийм бааз? Гим нүгэл уучлагдахын тулд заавал цус урсгах хэрэгтэй гэдэг бааз? За гэтэл Израилийн ард түмэнд бурхан өгсөн нэг хууль байна. Энэ золиослох хуулийг ямар хууль вэ гэхээр ийм хууль. За гим нүгэлтэй хүн гим зэмгүүнийг амьтныг авчраад за тэр амьтныхаа толгойд гараа тавьж байгаа залбирна. Миний хийсэн гим нүглийг энэ хон руу шилжүүлж өгөөч гэдэг. Тэгэхээр бурхан тэр хүний хийсэн гим нүглийг нь хон руу шилжүүлж өгч байгаа. Одоо тэгвэл нөгөө хүн чинь цэвэрхэн болоод одоо хон яасан бэ? Гим нүгэлтэй болцсон биз? Тэгвэл гим нүглийн хөлс нь цус урсаж цэвэрхэн болно гэсэн тий? Одоо тэгвэл хэн цус урсгахаар болов? Хон цус урсгаж цэвэрхэн болох гээд байгааз. За энийг ингэж хийсэн. За тэгтэл бид бүхэн ихний одоо хичээл дээр сурсан. Адам Ева хоёр эдэнцэрлэг гим хийсний дараа. Адам Ева хоёр ичгүүрээд нуусан тий? Гэтэл навцаар нуусан чинь болохгүй байсан учраас бурхан нэг амьтныг өхүүлээд тэр амьтны арьсан дээл хийж өгсөн тий? За тэр арьсан дээлийг хийхин тулд Адам Ева хоёрын ичгүүрийг нь далдлахын тулд нэг амьтан цусаа урсгаж өгч байна уу?
өгөж байгааз гим уушлагдъя гэвэл заавал цус урсах ёстой гэж байгааз. За тэгвэл гим нүгэлтэй хүний өмнөөс гим зэмгүй нэгэн амьтан өгсөн байна уу? Тэгж байгааз. За тэр амьтны цус гарч байна. За одоосаа хараараа. Тэгээд энэ гим нүгэлтэй хүн гим нүглээ уучлуулъя гэвэл Бурхны өмнө залбираад миний гимийг нь хон руу шилжүүлж өгөөч гэдэг ингээд хон руу шилжүүл. Энэ хон дээр одоо гим нь очсон учраас энэ хон цусаа урсгаж өгөх ёстой. Тэгээд энэ хүний 1 жилийн хийсэн гимийг уучлж байгаа юм. 1 жилийн гимээ уучлуулахын тулд хон авчираад өнгөрсөн хугацаанд хийсэн бүх гимээ 1 жилийн хугацаанд уучлуулчих чинь. За тэгээд тэрнээс хойш ахаал дараа жил хүртлээ дахиад гим нүгэл хийн те. Тэгэх юм бол дахиад дараа жилийн 7 сарын 10 хүртэл гим хийгээд хийсэн ч гэсэн өхгүй явж байгаа л тэгээд нэг хон авчираад тэгээд ингээд уучлуулах хэрэгтэй болж байна. За энэ бүрэн төгс хууль мөн болов биш болов? Энэ бол бүрэн төгс хуулиар ингэж гим нүгэл уучлуулж болохгүй. Энэ бол гим нүглийн хөлс нь энэ хон руу шилжүүлээд хоньны цус урсаад энийг аваад энэ ариунаас ариун өргөө рүү ороод энэ өршөөлийн суудлын таг руу ингээд цусыг цацаад энэ хүний гим 1 жилийнхэн гим нь уушлагдлаа гэж үздэг байсан байна. Тэгээд энэ хүний нүглийн хөлс нь 1 жилийнхэн хөлс нь уушлагдлаа. За ингэж үздэг байсан. Энэ бол Израилийн ард түмэнд өгөгдсөн Бурхны хууль. Энэ Израилийн ард түмэнд өгөгдсөн хууль. Ойлгож байна уу? За тэгвэл Еврейсийн 22 дээр цус урсгахгүйгээр уучил үгүй ажаа гэсэн байгааз. Тэгэхээр заавал гим уучлагдъя гэвэл цус заавал урсгах ёстой болоод байна. Тэгж байгааз. За тэгвэл энэ Бурхны өгсөн золиослох хуулийг гаргаж өгснөөрөө энэ Израилийн ард түмний хийсэн бүтэн жилийн хийсэн гим нүглийг энэ хонин дээр шилжүүлж байгаа юм. Энэ хонин дээр. За энэ хон тэгээд Израилийн ард түмний хийсэн бүх гим нүглийг энэ өөр дээр авч агаад цусаа урсгаж өгөхөд 1 жилийн гимийг л уучилж өгч байгаа. За энэ золиослох хууль нь юу вэ? Гим нүгэлтэй хүмүүсийн гим нүглийг хэн нэгэн аваад тэгээд өмнөөс нь цусаа урсгаж өгөх. Энэ бол золиослох хууль. За тэгвэл энэгээр дамжуулан юуг бидэнд ухааруулах гэж байгаа вэ? Хараараа. Хүн гимээ уучлуулъя гэвэл манай хүүхдүүд гим нүглээ уучлуулъя гэвэл манай хүүхдүүдийн гим нүглийг өөр дээрээ авах нэгэн байх ёстой. Бид бүхний гим нүглийг өөр дээрээ аваад бид бүхний цэв цэвэрхэн болгоод тэгээд өөр дээрээ авсан нэгэн цусаа урсгаад өгөх ёстой. Тэгэх юм бол Бурхан тэр цусыг хараад одоо энэ хүүхдийн гим уушлагдлаа гэж ингэж харна. Тийм ээ? За тэгвэл энэ хон Израилийн ард түмний 1 жилийнхэн гимийг нь уучлж байсан тийм. За тэгвэл бид бүхэн тэгвэл юу вэ? Бүх гимээ мөнхөд уучлуулах хэрэгтэй. Энэ хон үхэж байгаа энэ дүр төрх бол Есүс Христийн сүүдэр нөхгүй юу? Есүс Христ энэ дэлхий дээр ирээд бүх хүмүүсийн гим нүглийг өөр дээр аваад өөрийнхөө цусаар мөнхөд бүгдийг нь төлж өгнө гэсэн сүүдэр байсан. За жинхэнэ биеийн байх ёстой байж сүүдэр гардаг тийм. За тэгвэл хараараа энэ Еврей 14:5 дээр учир нь бух ямааны цусаар нүглийг авч явах боломжгүй юм. Тиймээс тэр ертөнцид ирэхдээ та өргөл ба тахлыг хүсээгүй. Харин та надад бие бэлдсэн. Бух ямааны цусаар, амьтны цусаар хүний гим нүгэл уушлагдана гэнэ үү? Уушлагдахгүй гэж байна. Уг нь цус нь урссан тийм. Гэхдээ амьтны цусаар биш. Өөрийнхөө хийсэн гим нүглийг уучлуулъя гэвэл яг надтай адилхан нэгэн ирж байж. Миний бүх гим нүглийг өөр дээр авч байж. Тэгээд тэр нэгэн цусаа урсгаж өгөх ёстой. Гэтэл энэ дээр та надад бие бэлдсэн гэдэг байгааз энэ бие нь хэм бэ? Одоосаа хараараа. За сая хон ямааны цус урсаж байсан зөвхөн сүүдэр байхгүй сүүдэр. Сүүдэр гэвэл юу вэ? Хүний бие байж сүүдэр тусна те. Тэгвэл саяны хон ямааны цус урсаж байгаа нь яг сүүдэртэй адилхан хоосон зүйл байхгүй хоосон. Жинхэнэ биеийн тэгвэл хэн байсан байна? Есүс байсан байна. Есүс. Есүс тэгвэл юу вэ? Яг миний гим нүглийг энэ хонтой адилхан бүх гим нүглийг өөр дээрээ аваад миний гим нүглийг мөнхөд төлж өгөхөөр энэ дэлхий дээр ирсэн нэг нь Есүс байна. Тийм учраас л миний өмнөөс өгөж өгөх хүн хэн бэ?
Есүс. Миний бүх гэм нүглийг өөр дээрээ аваад мөнхөд уучлж өгөхөөр ирсэн нэг нь Есүс байгаа юм. За тэгвэл Адам гэдэг нэг хүнээр дамжуулаад бүх хүн гэм нүгэлтэн болсон тий. За тэгвэл Есүс Христээр дамжуулаад миний бүх гэм нүглийг мөнхөд уучлахын тулд ирсэн нэг нь Есүс юм. Тийм учраас 1-р Тимот 1:15 дээр Христ Есүс нүгэлтнүүдийг аврахаар ертөнцид ирсэн. Есүс Христ энэ дэлхийд ирсэн зорилго нь юу вэ? Хэнийг аврахаар гэж байна? Тэр нүгэлт нь хэн бэ? Бид нар уу, би юу? Би гэж хэлэх хэрэгтэй. Бид нар их юм бол заримдаа өөрийгөө хасчдаг. Миний төлөө ирсэн юм байна. Есүс энэ дэлхий дээр манай хүүхдүүд сайн анхаараарай. Ганцаархнаа байж хат нь Есүс эзэн ирэх байсан болов уу, ирэхгүй байсан болов уу? Ганцаархнаа байж хат чинь энэ дэлхий дээр ганцаархнаа амьдардаг байлаа гэж бодъё. Тэгвэл Есүс эзэн ирэх байсан уу, ирэхгүй байсан уу? Яагаад ирэхгүй? Энэ нүгэлтний төлөө гэж байгааз. Энэ дэлхий дээр би амьдарч ганцаараа амьдарч байсан ч нүгэл хийцэн л болвол Есүс миний төлөө ч ирнэ. Тийм байгааз. Гэтэл би зөвхөн бүгдээрээ байж юм. Тэгвэл би зөвхөн бүгдээрээ гэм хийчихсэн. Тэгвэл хэний төлөө ирсэн бэ? Миний төлөө ирсэн. Миний. Яагаад гэвэл энэ гэм нүглийг би хийчихсэн учраас. Анхаараарай. Тийм байгааз. Гэм нүглийг би хийчихсэн учраас намайг аврахаар энэ ертөнцид ирсэн юм байна шүү дээ. Тэр нь хэн бэ? Есүс ээ. Есүс. Тэгвэл намайг хайрлаж миний төлөө гэм нүглиймээр уучлахын тулд ирсэн нэг нь Есүс юм байна. За, Есүс энэ дэлхий дээр ертөнцид ирээд бүх гэм нүглийн маань өөр дээр аваад загалмаа дээр бүх гэм нүглийн маань хуулийн дагуу цусаа урсгаж бүгдийг төлөөд тэгээд дэшиг явсан. Энэ миний гэм нүгэлтэй миний төлөө ирсэн. Тийм ээ? За тэгвэл Исая 9:6 дээр учир нь бидний төлөө хүүгүн төрж бидэнд хүү өгөгдсөн аж. Засаглал түүний мөрөн дээр байж түүний нэрийг гайхамшиг зөвлөгч хүчит бурхан мөнхийн эцэг инхийн жонон гэж дуудана. Хэний төлөө хүүгүн төрж гэж байна? Бидний төлөө чи миний төлөө гэсэн үг байгааз намайг аврахаар бурхан Есүсийг энэ дэлхий рүү илгээсэн. Энэ дэлхий дээр ирэхдээ Есүс эзэн ямар ч гэм нүгэлгүй цэв цэвэрхэн төрсөн. Яагаад юм бол гэм нүгэлтэй төрсөн болвол гэм нүглийг авч чадахгүй өөр дээрээ. За манай энэ гурвын нэг нь хоошоо ордог юм уу те? Орол ярьсан хамт цоочаар өмүүлээд байна те? Ийм чухал зүйлийг ярьж байхад бусадтай саад болоод байна те? За тэгэхээр Есүс эзэн бол миний төлөө ирсэн. Яагаад гэвэл би гэм хийсэн учраас. Манай хүүхдүүд ч гэсэн гэм хийсэн үү? Тэгвэл манай хүүхдүүдийн төлөө ирсэн байна уу? Ирсэн байна те? За тийм учраас Есүс эзэн энэ дэлхийд төрсөн нь намайг аврахын тулд энэ газар ирсэн. Ирэхдээ ямар ч нүгэлгүй ирсэн. За жишээ нь энд хоёр ийм савтай ус байна. За энэ усыг нь султгыг гэвэл ийшээ хий гэвэл энэ сав нь хоосон байх ёстой юу, устай байх ёстой юу? Хоосон байх ёстой үстэй. Тэгж байж нөгөө усаа сулдан те. Яг үүнтэй адилхан Есүс эзэн энэ дэлхий дээр ирэхдээ ямар ч гэм нүгэлгүй цэв цэвэрхэн ирсэн. Тийм учраас бурхан бидний гэм нүглийг биднээс аваад өөрийнхөө хүүдээр тогж байгаа юм. Яагаад гэвэл өөрийнх нь хүүд ямар ч гэм байхгүй. Тийм учраас бидний гэм нүглийг Есүс өөр дээр авах бүрэн эрхтэй. Ингэж цэв цэвэрхэн гэм нүгэлгүй энэ дэлхий дээр төрсөн нь Есүс байна. За ингээд Есүс энэ дэлхий дээр төрөөд өвчтөй байсан хүмүүсийг эдгээсэн, өгсөн хүмүүсийг амьлуулсан. Тийм биз? Үнэхээр энэ хийгээд байгаа чухал зүйлүүд нь юу байсан юм бэ? Би бол Бурханаас ирсэн нэгэн шүү. Би бол хүн биш шүү. Би бол бурхан шүү гэдгийг л хэлж ойлгуулад байна. Өгсөн хүнийг амьлуулдаг нэг нь хүн байх болов уу, бурхан байх болов уу? Бурхан байна. Тийм учраас хүнийг амьлуулдаг. Би бол бурхан шүү гэж харуулж байна. Өвчтөй би бол бурхан шүү. Чиний гимнийг авахар би энэ газар дээр ирсэн Есүс би байна. Ингэж өөрөө яаж байна? Бүх хүмүүст мэдүүлж байгаа юм. Ингээд өгсөн хүнийг амьлуулсан. Тийм учраас Есүс бол биднэртэй адилхан гэм нүгэлтэй хүн биш. Есүс бол гэм нүгэлгүй цэв цэвэрхэн ирсэн Бурхны хүү байна. Тийм учраас л бидний гэм нүглийг өөр дээр авахар ирсэн. 1-р Иохан 3:5 дээр нүглийг зайлуулахын тулд тэр илчлэгдсэнийг та нар мэднэ. Түүнд ямар ч нүгэл байхгүй.
Бүр бурхан үгэн дээр хэлж байгааз. Бурханы үгэн дээр нэг ширхэж худлаа үг байхгүй. Есүс энэ дэлхий дээр ирсэн нь бидний гэм нүглийг зайлуулахын тулд нэг ч гэм нүгэлгүй цэв цэвэрх ирсэн. Тийм л учраас бидний гэм нүглийг өөр дээрээ авах бүрэн эрхтэй байна. Хүн дээр аваачаа тохож болох нь уу? Болохгүй. Яагаад гэвэл нөгөө хүн чинь өөрөө адилхан гэмтэй байгаа тийм. Хүний гмийг өөр дээр авах боломжгүй. Тэгвэл бурхан бидний бүх гэм нүглийг аваад өөрийнхөө хүү болох Есүс дээр тохож байгаа юм. Тэгээд Иохан 1:29 дээр дараа өдөр нь Иохан өөр рүү нэрж яваа Есүсийг хараад харагтун ертөнцийн нүглийг өргөж бурханы хураг гэсэн байна. За энэ Иохан гэдэг хүн Есүсийг хараад ертөнцийн нүглийг өргөж бурханы хураг гэж хашгирч байна. Энэ ертөнцийн нүгэл гэдэг маань юу вэ? Энэ ертөнцийн амьдарч байгаа бүх хүмүүсийн хийсэн гэм нүглийг өөр дээрээ авахар ирсэн. Есүсийг ирэхээс өмнө тэр амьтны толгой дээр гараа тавьж агаад гэмээ уушлуулад шилжүүлээ тэгээд цусыг урсгадаг байсан. Тэр өгж байсан хонтой адилхан цусаа урсгаж өгөх нэгэн энэ Есүс шүү гэдгийг хэлж өгч байгаа юм. Тэгвэл бидний бүх гэм нүглийг өөр дээрээ аваад цусаараа бүгднгийн хуулийн дагуу төлөхөөр ирсэн нэг нь Есүс байна. Хараараа миний хийсэн бүх гэм нүглийг бурхан Есүс дээр тогсон. Тэгээд юу вэ? Энэ хонтой адилхан цусаа урсгаад хуулийн дагуу цусаараа бүгднгийн мөнхөд төлж өгөх нэг нь ганцхан Есүс байна. За тийм учраас Есүс бол энэ дэлхий дээр ирээд ертөнцийн бүх нүгэл. ертөнцийн нүгэл гэдэг чинь юу вэ? Адамын хийсэн гэмээс ахуулаад энэ хүн төрлөختний түүхийн төгсгөлийн үед бас нэг хүн төрн тэ. Тэр хүний хийх гмийн хүртэл бүгднгийн бурхан юу вэ? Аваад Есүс дээр тогтчихсон байна. Есүс тэгвэл ертөнцийн нүглийг бүгдийг өөрсөн байгааз. За энэ ертөнцийн нүгэл дотор манай хүүхдүүдийн гэм нүгэл орсон байна уу, ороогүй байна уу? Бүгд орсон уу? За хараарай, Адамаас ахуулаад ертөнцийн төгсгөл төрөх бүх хүний гэм нүглийг бурхан Есүс дээр тогтчихсон. Тэгээд хуулийн дагуу юу вэ? Есүс цусаа урсгаж бүгднийг төлсөн байна. За манай хүүхдүүдийн гэм нүглийг бурхан Есүс дээр авч тогсон уу? Тогсон. Тэгвэл Исая 53:6 дээр бүгдийн маань хилэнцгийг харин түүнд эзэн тохвоо. Юу гэж вэ? Бид бүгдийн хилэнц буюу гэм нүглийг түүнд гэдэг маань Есүс дээр хэн аваач тогсон гэж байна? Эзэн гэж байгааз манай хүүхдүүд өөрсдөө аваач тохоог байгаа зү. Манай хүүхдүүдийн хийсэн гэм нүглийг ирээдүйд хийх гэм нүглийг чинь бүгднийг бурхан аваачаад Есүс дээр тогтчихсон юм. За ингээд одоо манай хүүхдүүд ямар ч гэм нүгэлгүй цэв цэвэрхэн болсон. Одоо тэгвэл бидний гэм нүгэл хэн дээр очсон бэ? Есүс дээр. За тэгвэл хуулийн дагуу бурхан цусыг харна гэсэн тийм. Гэм уушлахын тулд цус урсгах ёстой гэсэн тийм үү? Тэгвэл гэм нүгэлтэй хүн цусаа урсгах ёстой гэсэн мэт. Тэгвэл бид бүхэн цусаа урсгаад гэм нүглээсээ болоод цусаа урсгах байсан чинь бидний гэмийг бүгднийг авч яагаад Есүс дээр тогтчлоо. Тэгвэл одоо хэн цусаа урсгах ёстой вэ? Есүс цусаа урсгах хэрэгтэй байна. Энэ урсгасан цусаар нь бидний бүх гэм нүглийг төлж өгч байгаа юм. Тийм учраас Есүс дэлхий дээр ирэхдээ бидний хийсэн бүх тэр аимшигтай бохор гэм нүглүүдээ маань өөр дээр авч байгаад хуулийн дагуу маш аимшигтайгаар зовж тарчилж цусаараа бүх гэмийг маань төлж өгсөн байна. Энэ ертөнцийн байгаа бүх хүмүүсийн гэм нүглийг бурхан яасан байна. Өөрийнхөө хүүдээр авчиж тогсон байна. Тэгвэл энэ бүх гэм нүгэл ертөнцийн гэм нүгэл дотор манай хүүхдүүдийн бүх гэм нүгэл орж байна. Хуулийн дагуу бурхан энэ гэм нүглийн маань заавал цус урсгах ёстой гэсэн яг боддоор юу вэ? Өөрийнхөө хүүдээр аваачид тогж байгаад Есүсийн цусыг урсгасан. Бодоод үзээрэй. Намайг уучлж цэвэрхэн болгож деваажн руу явуулахын тулд бурхан өөрийнхөө цорын ганцхан хайртай хүүгээ миний өмнөөс энэ дэлхий рүү илгээсэн. Чи энэ хүний гэм нүглийг өөр дээр аваад цусаа урсгаж өгөхөд гэм нүглийн хөлсийг төлчих. Ингээд явуулчихсан. Өөрийнхөө цорын ганц хайртай хүүхдээ. Нэг ёсондоо загалмаа дээр өхүүлээд гмийн хөлсийг нь төлүүлээд тэгээд намайг цэвэрхэн болгож деваажн руу оруулахыг бурхан хүссэн. Энэ бурханы хайр байна. Тийм байгааз? Бурхан намайг ингэж хайрлаагүй болвол би тамруул онно. Хонь ямааны цусаар хүний гэм уучлагдах боломжгүй гэсэн шүү дээ.
Тийм биз? Хэрвээ хонь ямааны цусаар хүний гим нүгэл уучлагддаг бол манай хүүхдүүд гим уучлагдах чинь амархан юм байна шүү дээ. Нүг хон худлаж аваад авчираад цусыг нурсгуулаад тэгэл гимээ уучлуулчих. Энэ бол ямар ч тийм нэгүсэл байхгүй, хайр байхгүй ийм л золиослол болно. Тийм биз? Гэтэл Бурхан бидний хэрэг хайрлсан бай. Өөрийнхөө хүүг загалмай дээр орхиж байна. Өөрийнхөө цорын ганц хүүгээ бидний гим нүглийг үүрүүлж байгаад загалмай дээр хоёр гарт нь хадаа садаж, хөлд нь хадаа садаж хагаад, цээж рүү жад татгуулж, толгойд нь өргөстөө титэн зүлгэж, бүх биенээс нь цусыг урсгаж байгаад миний бохир гим нүглийг төлөөлж байгаа юм. Өөрийнхөө хүүгээр цусаар төлж өгч. Энэ Бурханы хайр байхгүй юу? Бурхан биднийг ингэж их хайрлсан. Ойлгосноо? Зүгээр л загалмай дээр цовдуулаад цусаар нь төлөгдсөн биш. Есүсийг загалмай дээр тэгж өвдөж зовж байхад Бурхан өөрийнхөө хүүг хараад ямар байсан бол? Үнэхээр их зовж байсан. Тийм биз? Тэгтэл тийм аимшигтай гим нүглийг хийсэн бид бүхэн. Есүсийн цусаар өөрийнхөө хийсэн гимээ төлөвлөж штэ. Тэгвэл тэр амархан байна уу? Бидний гим нүглийг төлж яваачнд оруулахын тулд Бурхан өөрийнхөө хүүг загалмай дээр хайсан байхгүй. Тэгж байж оронд нь биднийг авч байгаа юм. Хараарай, Исая 53:5 дээр гэвч гэмт үйлдэлийн маань улмаас тэр хатгагдан, хилэнцгийн маань улмаас тэр бяцарч аваа. Амар тайвны маань төлөө түүн дээр гисгэл байж шархаар нь бид эдгэрчээ. Гэвч гэмт үйлдэлийн маань улмаас энэ гэмт үйлдэлийг хэн хийсэн бэ? Гим нүглийг. Хүүхэд бүр бүгд хийсэн. Тийм биз? Гэтэл энэ гим нүглийн чи улмаас тэр хатгагдан гэдэг чинь Есүсийг хэлж байгаа. Есүс та бүхний хийсэн гим нүглийг өөр дээр авч агаад хатгагдсан. Манай хүүхдүүдийн хийсэн тэр бохир хилэнцээс болж тэр бяцарсан. Амар тайван байлгаж биднийг яваачнд оруулахын тулд Есүс тэр гисгэл болсон. Тэр аимшигтай өвдөл зовлон болсон. Тэгээд загалмай дээр урсгасан тэр цусаар нь миний гим нүглийн хөлс төлөгдөж бид нар юу вэ? Яваачнд руу орохоор болж байгаа. Энэ амархан ерөөсөө биш. Ойлгосноо? Үнэхээр Бурхан биднийг маш ихээр өөрийнхөө хүүг хайж байж биднийг хайрлаж байгаа юм. Хараарай. Толгоогоороо хийсэн гимээс толгойдоо маш их бохир зүйл бодож явсан гимээс нь болж Есүс Христийн толгой дээр өргөстөө тэтэм зоогдсон. Энэ маш урт өргөстэй ийм мөчрийг сүлжиж байгаад толгой дээр нь тавьж байгаад хоёр модоор хоёр талаас нь дарсан байна. Ингээд толгоор нь шигтгэж оруулсан. Тэгвэл цус урссан уу? Манай хүүхдүүдийн толгоогоороо бохир зүйл бодож явсан гим нь Есүсийн цусаар уучлагдсан уу? Уучлагдсан. Цус урссан учраас уучлагдсан. Манай хүүхдүүдийн буруу зүйл хийж, бохир зүйл хийж явсан гараас нь болж Есүсийн гарт хадаа садагдсан уу? Цус урссан уу? Урссан. Тэгвэл гараараа хийсэн гимийн чинь хөлс цусаар төлөгдсөн үү? Төлөгдсөн. Хөлөөрөө бохир зүйл хийх гээд гүйж явсан хөлнөөс чинь болж Есүсийн хөлд хадаа садагдсан уу? Хадагдсан. Цус урссан уу? Тэр цусаар нь хөлөөрөө хийж явсан бохир гим чинь төлөгдсөн үү? Сэтгэл дотроо бохир зүйл бодож явсан тэр гимээс чинь болж Есүсийн цээж рүү жад татгагдсан. Тэгээд цусаа урсгасан. Сэтгэл дотроо бодож явсан гимээс чинь болж Есүс цээж рүүгээ жадлуулж урсгасан цусаар нь тэр гимээ чинь уучлсан. Тэгээд бүхэл биеэрээ хийсэн гимээс чинь болж Есүс 120 удаа аимшигтайгаар ташуурдулсан. Ингээд бүх гимээ чинь мөнхөд уучлж өгсөн. Цусаараа бүгднийг төлж өгсөн. Хуулийн дагуу цус урсгах ёстой гэсэн тийм биз? Нүглийн хөлс бол үхэл гэсэн тийм биз? Тэгвэл энэ гим нүглийнхаа төлөөс бид нар цусаа урсгаж үхэх байсан чинь Бурхан биднийг маш их хайрлсан учраас бидний бүх гим нүглийг аваад Есүс дээр буюу өөрийнхөө хүүдээр тогтчихсон байхгүй. Тэгээд өөрийнхөө хүүг загалмай дээр шийтгсэн байна. Тэгээд биднийг цусаар нь бүх гим нүглийг мөнхөд төлж өгсөн. Тэгэхээр бид нар ийм агуу хайраар бид нар аврагдсан байна. Бидний гим нүглийг Бурхан ингэж төлж өгсөн. Ингэж уучлж өгсөн байхгүй юу? Тэгвэл аврал амархан байна уу, хэцүү байна уу? Амархан аврагдж байна, хэцүү байна. Авралын ажил хийхэд маш хэцүү байсан. Тийм биз? Харин итгээд яваачнд ороход амархан байна уу? Бурханы хийгээд өгчихсөн зүйлийг сонсоод итгэх мөчтөлд яваачнд орно. Тийм байгааз? Тийм учраас л Бурхан бид бүхний гим нүглийг мөнхөд загалмай дээр төлчихсөн. Тэгээд Иохан 19:30 дээр үгсэн бэ?
бүгд гүйцэлдлээ. Бүх гэм нүглийг чинь би бүгднгийн цусаараа түлчлөө шүү. Одоо чамд ямар ч гэм нүгэл байхгүй. Хуулийн дагуу бүх зүйлийг төлсөн. Тийм биз? Одоо цус урссан уу? Гэм нүгэл уучлагдъя гэвэл цус урсах ёстой гэсэн. Цус урссан уу? Урссан. Есүс эзэн чиний өмнөөс загалмаа дээр золиосож өгсөн үү? Тэгвэл энэ хоёр хуулийг хоёулыг нь биелүүлсэн нь одоо? Одоо тэгвэл там руу явах гэм үлдээсэн болов уу, үлдээгээгүй болов уу? Нэгийг ч үлдээгээгүй. Бүгднгийн хуулийн дагуу бүгдийн төлсөн. Тэр нүглийн ариусгалыг гүйцээгээд өндөрт байх сүр жавхлан тийм баруун гарт заларваа. Загалмаа дээр цовдлогдож бүх гэм нүглийг чинь мөнхөд өөрийнхөө цусаар түлж өчгөөд одоо юу вэ? Бурхны баруун гарт заларч байна. За нэг бүгдээр харъя. Бүх гэм нүгэл гүйцэлдлээ гэсэн. Тийм биз? Тэгвэл бүх гэм нүглийн үнийг төлсөн. Бүх гэм нүглийг уучлсан. Бүх гэдгийг ойлгож байна уу? Мөнхөд төлсөн. Бүгдийг юу ч үлдээгээгүй. Манай хүүхдүүд бүгдээрээ ийм гэмтэй байсан биз дээ. Тэ? Үнэхээр ийм шунал, муу бодол, дургүй, чичлэх гэдэг ийм бохор гэм нүглийг манай хүүхдүүд байсан. Бүгднгийн тэгвэл Есүс эзэн яасан бэ? Өөр дээр авсан. Бурхан бүх гэмийг чинь аваад Есүс дээр тогож байгаад цусаар нь хуулийн дагуу бүгднийг яасан бэ? Ингээ төлсөн үү? Хэдэн хувь төлсөн? 100% төлчихсөн байна. За одоо тэгвэл манай хүүхдэд гэм нүгэл байгаа юу байхгүй юу? Байгаа юу байхгүй юу? Зарим нь байгаа, зарим нь байхгүй гэдэг нь тийм. За бүх гэм нүглийн ингээд мөнхөд төлж өгсөн гэсэн үү? Мөнхөд төлсөн, 100% төлсөн. Тийм биз? За одоо энийг багш дахиад сайн тайлбарлаж өгнө заа юу. Исая 53:4. Үнэхээр тэр бидний сул дорой байдлыг тээж өвчин зовлон маань үүрчээ. Гэтэл бид түүнийг бурханд зодуу цохол зовсон гэж тооцжээ. Гэтэл сул дорой байдлыг нь тээж өвчин зовлон маань эзэн өөр дээр үүрсэн. Бидний бүх гэм нүглийг бурхан өөр дээр үүрсэн. Тэгээд цусаараа бүгдийг төлсөн. Хараараа Еврейсийн 12. Тэр ямааны болоо туглын цусаар бус харин мөнхийн зөвлөлтийг агуулan өөрийнхөө цусаар ариун газарт нэг мөсөн бүгдийн төлөө орсон. Энэ маш чухал зүйл. Есүс загалмаа дээр цовдлогдохдоо ертөнцийн нүглийг өргөж бурхны хураг гэж байна. Бидний аль хүртэлх гмийг уучлж явсан бай. Одоо нэг ширхэгч гим үлдээгээгүй гэсэн чинь зарим нь гим зарим байгаа гэж магадгүй. Би одоо гим байгаа штэ гэж эргэлзэж байна те. Одоо сайн анхаараарай. За тэгвэл Есүс эзэн загалмаа дээр цовдлогдоход миний төрснөөс ахуулаад өнөөдөр хүртэлх гмийг Есүс дээр аваачаа тогтчихсон. Хараарай. Төрснөөс ахуулаад өнөөдөр хүртэл хийсэн гим гэж байгаа те. Өнгөрсөнд хийсэн гим те. Энийг бурхан Есүс дээр аваачаа тогтсон. За өнөөдрөөс ахуулаад өөхөх хүртлээр хийх гим хийх үү? Гим хийх үү хийхгүй юу? Магадгүй санамсаргүй санаатай хийчих штэ тийм ээ. За тэрийг хүртэл бурхан Есүс дээр аваачаа тогтсон байна уу? Тогтсон байна. Тэгвэл миний төрснөөс өөхөх хүртэл бүх гмийг аваачаа тогтсон уу? Тогтсон. Энэ мөнхийн зөвлөлт. Тэгвэл надад гим үлдсэн байна уу, үлдээг байна уу? Нэг ч гим үлдээгээгүй. Ойлгосноо? Мөнхөд уучлчихсан. Мөнхөд. За энэ мөнхийн зөвлөлт багхгүй, мөнхийн уучлал. За тэгвэл одоо нэг зүйлийг асууя. Гим нүглээ мөнхөд уучлуулсан уу? Уучлуулсан тий. За одоо ингээл гимээ уучлуулчлаа, деважинд явахаар боллоо гэж манай хүүхдэд баярлалаа явж байна. Тэр гадаагаар явжсэн чинь нэг муу хүүхэдтэй таарчлаа. Тэрнтэйгээ явж байгаад муудалцаад хэрэлдээд хараад хэлчлээ. Энэ гим мөн үү шүү? Тэгвэл там руу явах уу, деважинд явах уу? Яагаад там руу явж байгаа вэ? За одоо яг зөв ингээд сайн сэтгэлээ нээгээд ярих хэрэгтэй. За одоо ахаа тайлбарлаж өгье заа юу. За энэ төрснөөс өнөөдөр хүртэл хийсэн гмийг нь бурхан Есүс дээр тогсно. Тогсон тий. За тэгвэл өнөөдрөөс ахуулаад маргааш нөгөөдөр 1 жил, 2 жил, 3 жил гэл өөхөх хүртлээр хийх гмийн чинь хүртэл Есүс дээр аваачиж тогсон болоо дохоог болов. Тогсноо.
За тэгвэл төрснөөс үхэх хүртэлх бүх гим чинь Есүс дээр очсон уу? За тэгвэл цэвэрхэн болсон уу? Маргааш нөгөөдөр хийх гим чинь Есүс дээр тогтсон байна уу? Тогтсон байна уу? За тэгвэл маргааш нөгөөдөр явж байгаа гим хийчих. Тэгвэл там руу явах уу, Деважинд явах уу? За манай хин гараад ирлээ. Хин бэлээ? За урагшаа гараад ирээрэй. Багш нь сайн тайлбарлаж өгье. Манай хүмүүс маань болохоор там руу л явна гэдэг байна. Тэ? Маргааш гим хийчихвэл хаашаа явах вэ? Там руу л явна гэдэг шүү дээ. За одоо сайн багш нь тайлбарлаж өгье. Манай хүмүүс бас давхар сайн хараарай заа юу. За одоо эндээс харах юм бол манай хин бэлээ? Ягнаа бас гоё хэлдэг шүү дээ. За манай аграа болохоор хин. За Авраамын төрснөөс өнөөдөр хүртэл хийсэн гэмээр юм. Тэгээд за өнөөдрөөс ахуулаад үхэх хүртэл маргааш нөгөөдөр нэг 2 жил ингээд үхэх хүртэл хийх юм юм. Энэ бол Авраамын төрснөөс ахуулаад үхэх хүртэл бүх юм. Тэгээд за энийг бурхан аваад Есүсээр тогтчихлоо. За хуулийн дагуу цус урсаад бүх юм төлөгдсөн үү? Тэгвэл одоо сайн дэмжих байхгүй. Одоо гараа хартаа. Нөгөө хоёр байсан юм үгүй шүү. Есүс очсон. За тэгэхээр маргааш өдөр тийм хийж. Хамгийн хурдан яваад байна. Яг тамир. Иймдээ тамир явж. Тэгвэл чиний маргааш өдөр хийх юм чинь өнгөрсөн үгүй үрдээ энэ уушлагдсан. Тэгвэл маргааш өдөр хийх юм чинь 2 жилийн Есүсээр тогтсон байна. Тогтсон байна. Тэгвэл тэр маргааш өдөр ирээдүйн хийх юм чинь бурхан уучлсан байна уу? Уучлсан байна. За тэгвэл маргааш самсгүй юм чи. Амар хөлөө яваад. За дахиад сайн. За энэ бол өөрсдөө өнөөдөр хийх байна. За өнөөдөр сахуудаа өгөх хүртэл хийх юм. Асаан хатгаа. За гэдэг чиний насан туршдаа хийх юм чинь сандараа өгдөг. Насан туршдаа хийх юм чинь бурхан аваад чамд цэцэн болгоод Есүс дээр бүх юм чинь болчихсон. Хуулийн дагуу Есүс тусаарсаар бүгдийг төлчихсөн. Тэгвэл энэ Есүс дээр болчихсон. Чиний маргааш нөгөөдөр хийх юм чинь 2 жилээр шараад өгөх хүртэл хийх юм чинь тусаараа төлчихсөн. Тэгвэл маргааш нөгөөдөр хийх юм чинь санамсаргүй. Тэр хийх нь энэ уушлагдсан. За тэгвэл тэр юм хийчих. Тамаа авах яваад. Одоо хийсэн. За манай хүүхдүүд энийг сайн ойлгосон уу? Мөнхийн золдуудыг ойлгосон уу? За гим хийчээ там руу явах уу? За одоо тэгвэл одоо тэндээс там руу явна гэдэг байна. За тэгэхээр одоо бүгд ойлгосон баг тий. Төрснөөс үхэх хүртэлх бүх юм чинь Есүс одооноос 2000 жилийн өмнө загалмаа дээр нэг л удаа цовдлогдохдоо мөнхөд төлчихсөн баггүй бүгднгийн. Одоо гимээсээ болоод там руу явна гэсэн айдас одоо байхгүй. Есүс Христ миний бүх гим нүглийг өөрийнхөө цусаар үхэх хүртэлх гимээ маань мөнхөд төлсөн юм байна штэ. Энэнд итгэж байгаа бүх хүүхдүүд явааж нь л явна. Ойлгосноо? За маргааш өнөөдөр гим хийчихвэл там руу явах нь даа гэж айж байгаа хүүхд бол там руу л явна. За тэр бол 100% итгээгүй байна. Тийм байгааз? Харин Есүс миний төрснөөс ахуулаад өнгөрсөнд хийсэн ирээдүйд хийх бүх гмийн маань бурхан Есүс дээр тохоод Есүсийн цусаар бүх гмийг мөнхөд төлчихсөн байж таа гэж итгэж байгаа бүх хүүхэд явааж нь явна. Бурхан ингэж хийж өгсөн байхгүй юу? Ойлгосноо? Тийм учраас хэрвээ Есүс эзэн төрснөөс өнөөдөр хүртэл гмийн маань уучлалсан байсан бол маргааш нөгөөдөр бид нар өөрсдөө сайн хийж авч хичээл гим хийхгүй явах гэж байгаа л гим хийгээд там руу явах гэсэн тийм. Гэтэл бурхан тэгж хийдэг нэг юм биш. Бурхан бол 100% бүгдийг дуусгадаг. Загалмаа дээр нэг л удаа өөрийн хүүгээ цовдлохдоо цусаар нь бүгдийг мөнхөд төлчихсөн. Одоо би гимээсээ болоод там руу явахын дэх айдас байхгүй болсон гэсэн үг байна.
Ойлгосноо? За эндээс харах юм бол Есүс энэ дэлхий дээр ирээд загалмаа дээр цовдлогдоод мөнхийн золилтыг хийгээд тэгээд Бурхны баруун талд заларсан. За энэ нь маш чухал зүйл байна. Ром 5:19 дээр ганц хүний дуулгаргүйгээс болж олон нүгэлтэн болсны адил ганцын дуулгарваас болж олон нь зөвхт болгоолно. Эзэнд итгэхээс өмнө бид нар бүгдээрээ бохор гим нүгэлтэй байсан. Ийм хар те. Гэтэл Есүс эзэн миний бүх гимийг мөнхөд төлсөн байж таа гэх итгэх мөчөд Бурхан намайг деважинд ороорой. Одоо манай хүүхдүүд бүгд ингэ зөвтгөгдсөн үү? Зөвтгөгдсөн. Есүсийн цусаар гимээ уучлуулсан уу? Уучлуулсан. Гим хийчихвэл там руу явах уу? Явах уу. Санамсаргүй гим хийчих юм бол тэр гимийн чинь хүртэл 2000 жилийн өмнө уучлалцсан. Тийм ээ үү? Тэгээд мөнхөд уучлсан учраас зөвхт боллоо. Тэгвэл манай хүүхдүүдийн гимийг маргааш өдөр гим хийсэн чинь Бурхан санаа дахиж гаргаж ирэх болов уу, ирэхгүй болов уу? За бүгдээрээ Библиэлд харъя. Еврей 10:17-18. Би цаашид тэдний нүглийг, тэдний ёс бус явдлыг ис санана. Дахиж Бурхан манай хүүхдүүдийн гим нүглийг огт санахгүй гэж байгаа. Яагаад гэхээр Есүс цусаараа бүгдийг хаачихсан учраас. Тийм ээ? Бурхан одоо бидний гим нүглийг дахиж санахгүй. За нааш анхаараарай. Ром 4:25 дээр бидний хилэнцээс болж Есүс тушаагдсан бөгөөд биднийг зөвтгөхийн төлөө амьдсан юм аа. За энэ маш чухал зүйл. Есүс бидний хилэнцээс бол загалмаа дээр өгсөн те. Бидний гмийг уучлахын тулд цусаа урсгаж өгсөн. Тийм биз? Тэгээ хуулийн дагуу бүгдийг төлчихсөн. За ингээд 3 хоногийн дараа дахин амьдсан. Загалмаа дээр цовдлогдож өгсөн бидний гм нүглийг уучлсан Есүс эзэн маань 3 хоногийн дараа дахин амьдсан. Яагаад дахин амьдсан юм болов? Яг зөв. За энэ бүгдийг шагнаа те. За бүгдээрээ алга ташаарай. Яг зөв хариуллаа те. Загалмаа дээр хүн өгсөн бол дахин амьлах уу? Дахин амьлж чадахгүй үстэй хүн. Хүн дахин амьлдаг юм уу? Хүн болж чадахгүй те. Харин загалмаа дээр цовдлогдож өгсөн Есүс эзэн 3 хоногийн дараа дахин амьлж байгаа нь Бурхан байсан учраас дахин амьлж байгаа байхгүй. Тийм учраас бидний гим нүглийг хүн уучлаагүй, Бурхан уучлсан гэдэг баталгаа байхгүй юм. Миний гим нүглийг чинь бүр яг хуулийн дагуу ирээд Бурхан миний гим нүглийг уучлсан юм чинь 100% бүгдийг дуусгачихсан байгаа. Одоо бол ямар ч эргэлзэх юмгүйгээр итгэхэд болно. Тийм байгааз? Гэтэл 3 хоногийн дараа дахин амьлааг бол эргэлзэн. Тэр яг жинхэнэ Бурхан мөн байсан юм болов уу? Нэр амьлахгүй байгаа юм чи одоо миний гим уучлагдаагүй юм байна да. Ингээд эргэлзэн тийм байгааз? Гэтэл Бурхан тийм эргэлзээ өгөхгүй тул 3 хоногийн дараа дахин амьлж байгаа юм. Үхлийг ялдаг нь ганцхан Бурхан. Тийм ээ? Тийм учраас би чиний бүх гмийг чинь мөнхөд уучлсан шүү. Би бол Бурхан байсан шүү. Тийм учраас л надад 100% итгээрэй. Бүгднийг би төлж өгсөн шүү. Ингэж 3 хоногийн дараа дахин амьлаад баримтаа харуулчихж байгаа байхгүй. Миний гмийг чинь Бурхан 100% уучлсан үний юм байна. Одоо эргэлзэх юм байхгүй гэсэн үг байна. Тийм байгаад ингээд 3 хоногийн дараа дахин амьлаад Бурханы баруун талд заларсан. Эфес 2:8-9 нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан нь та нараас бус харин Бурханы бэлэг бөгөөд үйлсээр чинь биш тул хинч үл сайрах болно. Нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан. Манай хүүхдүүд энэ Бурханы хайр нэгүслийг итгэлээрээ сонсоод хүлээж авсан уу? Итгэсэн үү? Есүсийн цусаар би бүх гмнүүдээ уучлуулчлаа. Баттай итгэсэн үү? Итгэсэн. Бурхан төрснөөс өөхөх хүртэлх бүх гмийг уучлсан. Одоо гмийч бол там руу явах уу, деважинд явах уу? Деважинд. Там руу явандаа гэсэн айдас байна уу? Айдас. Тэгвэл мөнхөд уучлалчихсан. Энэ бол Бурхан бид бүхэнд энэ мөнхийн деважинг бэлэг болгож өгч байгаа юм. За бэлэг авч үзсэн үү хүүхдүүд? Үзсэн биз дээ? За бэлэг авахдаа яаж ийн? За нэг хүн бэлэг өгье, чамд ингээ бэлэг өгье гэсэн чинь би наа бэлгийг авах гэж жоохон тийм байна. Би нэг шал угааж байгаа давья. Энгүүд энэ бэлэг мөн үү шүү? Эргэлзээд байна те. Энэ бол бэлэг биш шүү дээ. Ажлын хөлс болчин тийм ээ. Бэлэг гэдэг чинь юу вэ? Хүн бэлгэлэх юм бол баярлалаа гэж хүлээгээд авч байгаа чинь бэлэг. За бэлгийг бэлдэж байгаа хүн зовдөг те.
За яаж баярлуулахаар гоё бэлэг өгөх вэ гэдээ хайгаа явдаг үстэй. Бэлэг авч байгаа хүн яадгийг? Зүгээр сууж агаад баярлалаа гэдээ авахд болоо үстэй. Тийм ээ нү? За бурхан бидэнд энэ мөнхийн деважин бэлгээр өхийн тулд өөрийнхөө хүүг загалмай дээр цусыг нурсгаад бидний бүх юм нүлийг төлж өгсөн. Үүнд л итгээрэй. Тэгэх юм бол би та нарт мөнхийн деважин бэлэг болгож өгье гэж. Манай хүүхдүүд энэ бэлгийг авсан уу? Авсан. Есүсийн цусаар гэмээ уушлуулсан уу? Уушлуулсан. Одоо бурхан бидэнд авралын бэлгийг ингэж өгсөн. Үнэхээр баярлалаа. Одоо итгэл дотроо баяр хөөртэй амьдрахад болно. Тийм ээ үү? За тэгвэл 1-р 2-2 дээр тэр өөрөө бидний нүглийн төлөөх эвлэрүүлэл бөгөөд зөвхөн бидний нүглийн учир төдөөгүй хамаг ертөнцийн нүглийн учир үлээ. За Есүс эзэн загалмай дээр цовдлогдохдоо ертөнцийн нүглийг үүрсэн те. За ертөнцийн нүглийг үүрэхэд тэр ертөнц дотор манай хүүхдүүдийн гэмэл байгаа юу? Энэ эргэн тойронд байгаа хүмүүсийн гэмэл нүглийг уучлсан уу уучлаагүй юу? Уучлсан уу? За тэгвэл энэ хүмүүс яагаад там руу явах гээд байгаа юм бэ? Чимэг болсон тийм. Одоо ганцхан гэмүүлдсэн. Тэр нь юу вэ? Нүглийн тухайд гэвэл тэд надад үл итгэнэ. Саахаараа нүглийн тухайд гэвэл тэд надад үл итгэнэ гэж байна. Юу гэсэн үг вэ? Гэм нүглийн чинь мөнхөд уучлсан гэдэгт итгэхгүй байгаа ганцхан гэмүүлдсэн. Гэтэл худлаа ярьсан, хулгай ярьсан, үзэн ядсан гэмүүд нь хизээ уучлагдсан байна. 2000 жилийн өмнө загалмай дээр Есүсийн цусаар бүгд төлөгдсөн байгааз. Гэтэл энэ үннийг сонсоод итгэхгүй байгаа учраас там руу явна. Итгэчих юм бол хааш явах уу? Деважин дээр. Манай хүүхдүүд тэгвэл яасан бэ? Итгэсэн үү? Итгэх мөчтөл деважин дээр явж байгаа. Тэгвэл одоо ангийнхан найзууд аав ээжийнх нь гэм нүглүүдийг Есүс эзэн бурхан уучлсан байна уу? Уучлсан байна. Тэгвэл аав ээж нь итгээгүй учраас там руу явна. Тийм байгааз найзууд нь итгэхгүй байгаа учраас там руу явна. Тэгвэл манай хүүхдүүд яах вэ? Тэр аав ээжигээ итгэхгүй байгаа аав ээж найз нөхдөйгээ харсаар агаал там руу алдах уу? Яах ёстой вэ? Яг зөв. Энэ үннийг төрүүлээд би мэдсэн бол энэ сайн мэдээгээ бусдад хэлж өгөх хэрэгтэй. Чи манай сүм дээр ирээд Бурхны үгийг сонсоод үнэнд итгээд аврагдаарай. Одоо энэ сайн мэдээг бид нар тарах ёстой. Тэгэхгүй бол хайртай хүмүүс бүгдээрээ юу вэ? Там руу явах гэж. Ганцхан гимээсээ болоод итгэхгүй гэдэг ганцхан гимээсээ болоод там руу явах гэж. Тийм байгааз? Тийм учраас Иохан 3:10 дээр түүнд итгэдэг нь яллуулахгүй. Итгэчих юм бол там руу хинч явахгүй. Итгээгүй бүх хүмүүс там руу явна. Тийм учраас аврагдлаа гэдэг үгний утга нь юу вэ? Гэм нүглээ уушлууллаа, деважинд очоор боллоо, мөнх амьтаа боллоо, дахин төрлөө, ариун сүнс миний дотор орлоо. Энэ бол аврагдлаа гэсэн үгний утга нь. Яг үнэнд итгэх мөчид бурхан ариун сүнсийг хүүхэд болгоны дотор өгж байгаа. Тэгвэл Есүсийн цусаар гэм нүглээ уушлуулсан юм байна шүү дээ. Би чинь одоо деважин руу явахаар болсон юм байна шүү дээ гэд итгэх мөчтөл бурхан ариун сүнсийг миний дотор өгч байгаа. Тийм учраас одоо ариун сүнс миний дотор орсон. Тийм биз? Бурхан надтай одоо хамт байгаа гэсэн үг. Тийм учраас гэм нүгэл хийж болох нь уу? Одоо болохгүй. Тийм биз? Бурхан надтай хамт байгаад байхад тэгэж дураараа амьдарч болох нь уу? Амаараа хараад хийж болох нь уу? Болохгүй гэсэн үг. За тэгвэл энэ аврал бол миний итгэлийн амьдрал юм одоо гараа. За аврагчлаа одоо болоо биш. Одоо би хооштой яаж зөв сайн хүүхэд болж явах вэ гэдгийг үргэлжлүүлэн Бурхны үгээр дамжуулан би сурна гэсэн үг байна. Тийм учраас энэ одоо маш чухал. Өмнөх шигэ бохор амьдралаараа үргэлжлүүлэн амьдарч болохгүй одоо. Тийм биз? Есүсийн цусаар бүгдийн цэвэрхэн болгоолцсон биз? Одоо тэгвэл юу вэ? Цэвэрхэн болсон цаасан дээр одоо би ахаад сайн зүйлийг бичих ёстой. Бохор балалсан зүйлээ дахиад балалж болохгүй байна. Тийм биз? Тийм учраас одоо цэвэрхэн амьдрыг үл Бурхны үгнээс суралцах хэрэгтэй. 1-р Петр 2:2 дээр үгийн цэвэр сүг нялх хүүхдүүд адил хүсэн тэмүүл. Одоо аврагдсан хүүхэд болгон энэ үгийг сураад, үгийг сонсоод Бурхны үгийн дагуу амьдрахаар хичээх хэрэгтэй. Аварч өгчөөд байхад ингэж загалмай дээр өөрийгөө хүүхд цовдлон байж аварч өгчөөд байхад дахиад бохор амьдралаар амьдарч болох нь уу? Болохгүй байна. Харин ч Бурхны үгийн дагуу цэвэр ариун амьдралаар амьдрах хэрэгтэй. За,
Манай хүүхдүүдийн гэм нүглийг багш нар бүгдийг бичиж авсан уу? Манай хүүхдүүдийн хийсэн гэм нүглээ бүгдээрээ бичсэн үү? Ангийн нөхрөл дээрээ бичсэн үү? За тэднийг надад багштай хураалгаарай. Бүгдээрээ хураалгаарай. За багш нартай өгөөд багш нар надад хураалгаарай. За нэрээ бичихгүйгээр зүгээр ингээд өөрсдөө хийсэн гэмээ бичсэн шүү дээ, тий? За багш нар нааш өгөөрэй. За бүгдээрээ бичсэн цаасаа багш нартай өгөөд одоо хураалгаарай. За багш нь энд чухал зүйлийг хэлж өгье. За өгч багш нь. За энэ одоо манай хүүхдүүдийн хийсэн гэмнүүл ийм их байна шүү дээ. Тийм багаз? Залхуурж ийсэн гэж байна. Хулгай хийж ийсэн гэж байна. Худлаа ярьж ийсэн гэж байна. Ээж аавыгаа гомдоож ийсэн гэж байна. Маш их гэмнүүлийг хийсэн байна. За ийм их гэмнүүлүүдийг энэ их бүх гэмнүүлүүдийг нь Бурхан өөрийнхөө хүүгийн цусаар бүх гэмнүүлийг чинь мөнхөд яасан бай. Ингээд бүгднийг хоччихсан. Манай хүүхдүүдийн гэм харагдаж байна уу? Харагдахгүй байна. Одоо Бурхан харахтаа юу гэж харж байгаа вэ? Есүс Христийн цус харагдаж байгаа. Цэв цэвэрхэн боллоо гэж Бурхан харж байна. Одоо тэгвэл манай хүүхдүүдэд гэм үлдсэн үү? Бүгднийг уучлчихсан. Тэгвэл одоо хааш явахаар болов? Яваажин л явахаар болсон. Тийм биз? За тийм учраас багш нар нь одоо энэ бүх гэмнүүлүүдийн мөнхөд Есүс Христийн цусаар бүгдийг төлцсөн гэдгийг одоо ухааруулсан учраас энэ бичсэн зүйлийг бүгдийг шатаачихна. За яа. Дахиж гарч ирэхгүй. Шатаачих юм бол дахиж гарч ирэх нь вэ цаас? Бичсэн зүйл гарч ирэхгүй. Мөнхөд санахгүй Бурхан одоо. Тийм учраас манай хүүхдүүд маань Есүс Христийн цусаар бүх гэмнүүлээ мөнхийн уучлалаа. Одоо гэм их юм бол там руу явна гэлөө явахгүй гэлөө? Гэм нүглийг санаатаа санамсагууд хамаагүй хийж болох уу болохгүй юу? Одоо болохгүй гэсэн үг. Одоо Бурханы хайрыг их санаад Бурханд үргээр хайрлаж Бурханд талархаж амьдрах хэрэгтэй. Ойлгосноо? Миний гэм нүглийг энэ бохир байсан гэм нүглийг маань уучлж өгсөнд баярлалаа. Өөрийн хүүгийн цусаараа бүгдийг төлж өгсөнд баярлалаа. Ингээд Бурханд талархаад Бурханы үгийн дагуу дуулууртай даруй амьдраарай. За энэ бол Бурханы хүсэж байгаа хамгийн сайн зүйл. За тэгээд үлдэж байгаа итгэлээрээ хүн хэрхэн яаж амьдрах ёстой вэ гэдгийг за чуулганых нь пастор маань илүү сайн зааж өгөх учраас манай хүүхдүүд сайн сонсоорой. Цагаан нуурын хүүхдүүд маань ч хүртэл үгээ сайн сонсоод итгэлээрээ сайн амьдраарай гэж хүсэж байна. За бүгдээрээ хамтдаа залбираад өнөөдрийнхөө үгийг дуусгая. Хайр ба нэгүслэр бэлхэм дүүрэн Бурхан Аава таньда баярлалаа. Ямар ч найдвар байхгүй гэм нүгэлтэн байсан биднийг та өөрийн цорын ганц хайртай хүү Есүс эзнийг энэ дэлхий дээр илгээж загалмай дээр урсгасан үнэт цусаар бүхий л гэм нүглийн маань мөнхийн мөнхөд уучлж өгсөнд үнэхээр их талархлаа. Энэ авралын баяр хөөргийг эзэн таныг ирэх өдөр хүртэл сэтгэлдээ санаж илүү үгэнтэн дуулууртай даруй сэтгэлээр амьдрч чадхад та тусалж удирдах өгөөрэй. Хүүхдүүд маань эзэн танд илүү эрхмээр хэрэглэгдэж эзэн таны сайн мэдээг тунхагладаг тийм хүүхдүүд болон өсөж чадахад нь та тусалж удирдаарай. Ингээд бүхий л зүйлийг таны хүчит мутартаатгаад таны хайртай хүү Есүс Христийн нэрээр гуйн залбирлаа. Амен.